Эрхэм хүндэт улсын хурлын дарга гишүүдээ та бүхэнд цэргийн албаачгийн тэтгэр бүтэмжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль нэслэлийн талаар танилцуулж байна. Тус хууль нь 1994 онд батлагдж нийгэм эдийн засгийн өөрчлөлт шинээр болон шинжлэгдэн батлагдсан хууль тогтоомжтой нийгэм хүрээнд нийт 23 удаа нэмэлт өөрчлөлт орж байсан байна. Улсын хурлын 2021 оны 12 дугаар тогтоолын хавсралдаар батлагдсан Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл босронгуй болох үндсэн чиглэлд батлан хамгаалагч чиглэлээр тусгагдсан цэргийн албаагчийн тэтгэвэр бүтэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль төслийг тус яамнаас босруулан Монгол улсын засгийн газрын хуралдаанаар хилцүүлэн дэмжиж улсын хурлд өргөн мэдүүлэхээр шийдвэрлсэн болно. Тус хуулийн төсөлд дараах эрх зүйн зохицуулалтуудыг тусгасан үүнд 1-р нийгмийн даатгалын сангаас олох тэтгэвэр бүтэмжийн тухай хуультай нийцүүлэн тус хуулийн үйлчлэлд хамаарах байлгуудын эмэгтэй албан хаагчийн жирэмсний болон хүүхэд тасрах чөлөөтэй байх хугацааг алба хаасан хугацаанд оруулуулан тооцох болон дээрх хугацаанд төлбөр зөх эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг тухайн үед мөрдүүлэхээр баталсан сарын хөтөлбөрийн өсний доод хэмжээгээр тооцсон сар бүр улсын төсвөөс хариуцсан төлөктэй холбогдсон эрх зүйн зохицуулалтыг 2-р цэргийн албаагчийн тэтгэвэр бүтэмжийн тухай хуулийн хэрэгжилтийг хангахтай холбогдсон зааврыг батлан хамгаалах болон хөдөлмөр нийгмийн хамгааллын асуудал эрхсэн засгийн газрын гишүүд хамтран батлагтай холбогдсон эрх зүйн зохицуулалтыг 3-р цэргийн тэтгэвэр тогтоологсон иргэн ахмад тас тухай хуулийн 3-р зүйлийн 3-1 хэсэгт заасан насан турээгүй байхдаа нас барсан тохиолдолд түүнд оршуулгын зардал олгогдохгүй байгаа хуулийн хэдлийг засаж тус хуулийн 20-р зүйлийн 21-р хэсэгт тусгах зохицуулалтыг 4-р цэргийн албаагч хууль заасан үндслээр хувь тэнцвэрлэн тэтгэвэр тогтоолгоход 18 сарын 1 удаагийн тэтгэмж авахтай холбогдсон зохицуулалтыг тус хуулийн 8-р зүйлийн 82-р хэсэгт нийцүүлэн наривчлан тодорхойлж хуулийн уялдаа холбоог боловсронгуй болох хэрэгцээ зохицуулалтыг 5-р мөн хуулийн зарим зохицуулалтыг шинжлэн батлагдсан холбогдох хууль тогтоомжинд нийцүүлэн өөрчлөх юм а. Хуулийн төслийг хууль тогтоомжийн тухай хууль заасан шаардлагын дагуу боловсруулж төрийн бус байгууллагуудаас болон байгууллагын цахим сайтад байршуулж иргэдээс санал авах ажлыг хийсэн ба төрийн захиргааны төв байгууллагуудаас санал авахд бүгд дэмжсэн болно. Хуулийн төсөл батлагдсанаар улсын төсөвсөвт нэмэлт ачаалал үүсэхгүй цаашид төсвийн зардал буурах эерэг нөлөөлөл үзүүлэх ач холбогдолтой гэж үзэж байгаа юм аа. Хуулийн төслийг хилдсэн шийдвэрлэл зөвхөн хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, төслийн талаарх нийгмийн бодлогын байнгын